Сайн манай танд оройн төргийн өнөөдрийн маань Дэгжин зүрх нэвтрүүлэг сөөстүүдээс биш хангаа дах нэгэн ой дундаас танд хүрч байна. Тэгээ харж байгаа л өнөөдөр зочинтой байгаа. Сайн байна уу? Та манай урилгыг хүлээж авсан баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? За та энд хэр удаж байна? Ер нь өөрийгөө тавч танилцуулж өгөхгүй юу? Намайг Зочин Б.Энхзул гэдэг. Би Солонгос улсад хүүхд нөхөртөөгөө гэр бүлийн хамт амьдардаг. За ер нь тэгвэл яг Солонгоста хизээ ирэв? Ямар зорилгоор ирэв? Солонгост анх 2008 онд солилцооны оюутнаар ирсэн. Тэгээд солилцооныхоо програмыг дуусчаад 2010 онд магистраар ирээд тэгээд энд гэр бүлтэй болоод бас хүүхдүүдээ гаргаа тэгээд амьдарч байна. Таны мэргэжил юу вэ? Хувьс дизайнер. Одоо энэ мэргэжлээрээ ер нь Солонгост ажиллаж байгаа юу? Ажилдаг. Гэтээ одоохондоо хүүхдүүдэд харж байгаа болохоор бага хэмжээний цагаар тийм ажилдаг. Ер нь Солонгос сурж байгаа оюутнуудыг харах юм бол сүүлийн үед яг мэргэжлээрээ ажиллаж байгаа залууч аяга ховор санагдаж байгаа. Тэгээд таны хувьд бас мэргэжлээрээ хүүхдүүдэд харангаа ажиллаа хийж байгаагийн сонсохоос гой санагдаж бахархал төрж байна. Ер нь тийм Солонгос улсад гэлтгүү ер нь гадаад сурж байгаа оюутнууд мэргэжлээрээ ажиллана гэдэг бол их хэцүү л дээ. Гэтэ надад үнэхээр гайхалтай боломж олдоод мэргэжлээ суралцсангаа мэргэжлээрээ яг ажлын талбар дээр ажиллаад одоо кисүр гэж ярьдаг шүү дээ. Кисүр сурах, техник сурах боломж олдож исэн. Тэгээд одоо түүнийхээ хүчинд хүүхдүүдэд харангаа ингээд бас гэрээрээ ч юм уу эсвэл ингээд бага цагаар ажиллах боломжгүй олддог. Өнөөдрийн маань нэвтрүүлгийн онцлог нь юу гэхээр гэр бүл бас хүүхэд хүмүүжил ер нь эмэгтэйчүүд төвлөрсөн нэвтрүүлэг болж таардаг. Тэгэхээр таны бас гэр бүлийн талаар сонирхмоор байна л да. Та ер нь Солонгост ирчээд гэр бүлтэй болсон уу эсвэл Монголд гэр бүлтэй байж байгаад бүгдээрээ хүрээд ирсэн үү? Ямар тохиолдол вэ? Солонгост бид танилцсан. Тий, Солонгост танилцаад манай хоёр хүүхд хоёлаас энд төрсөн. Тэгээд Солонгост хүүхдүүдэд хүмүүжүүлж байна. Ер нь одоо ер нь монголчууд аявих гадаад амьдарч байгаа. Монгол олон хүүхдүүд гадаад төрж байгаа. Гадаад хэлийг унган хэлшгээ сураад хажуугаар нь бас монгол хэлээ ч гэсэндээ алдагдуулахгүйгээр сурах шаардлага байна. Тий. Тэгээ бас эцэгчүүд харахтай чи бол монгол хүн, монгол бахархлын бас өөрсдөө гадаад хүн гэдгээ бас зүгээр ойлгохыг явах юм зааж байгаа санагддаг. Таны хувьд хүүхдүүдтэй яг тэр байдлыг одоо магадгүй гадаад хүүхдээсээ болоод шархалцдаг штеп. Өөр байдлаасаа болоод таны хэрхэн яг хүүхдүүдтэй суулгаж өгч байгаа. Би тэр том охиныгоо цэцэрлэгт явуулах тухай их бодож бас сомбэнд гэх юм уу те. Одоо өмнөх одоо эцэг их болсон одоо бидэртэй адилхан асуудалтай толгорсон ах гиснээс асуусан л да хүүхдээ ер нь Солонгос цэцэрлэгт явуулах зөв буруу юу? Яг монгол хэлээр ярихад гадаад ба ярихад тэр нэг монгол хэллэг гэртээ ээж автаа яриад байдаг. Цэцэрлэгт явахлаа Солонгос хэл сайн мэдгүйгээсээ болоод одоо нэг гадуурхах явдалч байдаг те. Яавал зүгээр гэж их асуусан л да. Тэгээс ном хаарч уншсан. Тэгээд ер нь бол гэрийн хүмүүжлэл бол хамгийн чухал юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд гэртээ болоод монголоор яг ярьдаг. Тэрс ма би монгол хэл зааж өхийн тулд монгол хүүхдийн дуу агиих дуулж өгдөг. Одоо миний анги багада бараг хилд ороогүй байхдаа би өрөөний цонх нээлттэй байлаа гэдэг дуу. Бараг өгний мэдгүй шахам аял байнга дуулдаг байсан гэсэн. Жишээнд одоо тэр өөрийнхөө дуртай багын дууг зааж өгдөг ч юм уу те. Тэрийг ингээд аюугаа сонирхолтойгоор хөдөлгөөний зохиогоол ч юм уу те зааж өгдөг ч юм уу. Тэр хүүхэд нэг хэлний сонирхолтой монгол хэлийг нэг тэгж одоо сурахгүй хэцүү гэхгүйгээр сонирхолтой сурдаг юм байлаа. Тэгээд бас ном их уншиж хичээдэг. Монгол үлгээр, монгол ном. Тэгээд бас хаяа Чингис хааны тухай тий эсвэл монгол газрын зураг дээр энэ бол монгол энэ бол Солонгос гэдэг юм тий иймэрхүү ялгаануудыг хэлж өгдөг. Тийм тэгээд ер нь бол гэр бүлийн хүмүүжил хүүхдийн хувьд хамгийн чухал гэдгийг ойлгосон. Тэгээд цэцэрлэг дээр бол яг хэмлээ өдрийн их цагийг өнгөрөөж байгаа ч гэсэндээ эцэг ихийн хүүхдээ хэрхэн хандж гин, ямар хэлээр ярьж байна, ямар соёл зааж өгж байна гэдэг бол хамгийн чухал гэж ойлгоод одоо тэр хэрэгжүүлж амьдарч байгаа. Тэстэ мундаг ихэр үдж байгаа хүмүүс маань тэгвэл хэдэн настай хүүхдүүд энэ бол Монгол, энэ бол Солонгос гэж зааж байгаа болоо гэж асууж магадгүй. Тэгэхээр танаа хүүхдүүдийн насыг асууж болох. Манай том одоо монголоор 3 настай. Бага ой гарантай. Тэгэхээр манай том за нэг өсрээд 6 сарын өмнө гэхэд л Солонгос Монголын ялгааг мэдгүй байсан. Чи монгол хүн гэхэлэр үгүй
гэдэг ч юм уу те. Одоо бол би Монгол явмаар байна. Оо, за зүзнэ сайн. Тий. Цулааных нь найз охин Монгол явсан чинь тий. Өнөөдөр ээжэн тааралдаад ээжээ би Монгол явъя л да. Буйна Монголд байгаа гэж юм ч тийм үү те. Тий. Тэгээд Монголын талаар сонирхол юм одоо гүнгүм мэдмээр байгаа тийм том асуултын тэмдэг байгаа даа шүү дээ. Тийм. Тэгэхээр ерөө Монгол явах юм бол маш том одоо танин мэдэх нэг том нэгдэх шиг байгаа. Бас их хүсэл мөрөөдөл нь биелэх юм. За баярлалаа. Тэгээд ер нь яг таны одоо энэ Солонгост би болгож байгаа гэр бүл нь төсөөлжсэн магадгүй багада би яг ийм гэр бүл болно. Би тэдэн хүүхдтэй бол. За хүүхд нь яг өшөө олон болж магадгүй тий. Яг хүүхдүүдээ ингэж хүмүүжүүлнэ. Эсвэл яг ийм гэр бүлтэй болно гэсэн нэг тийм хүсэл мөрөөдөл байдаг шүү дээ. Төсөөлөлч юм уу. Ингээд эргээд харахад төсөөлөлтөнд ойролцоо байгаа зүйл төсөөлж амжаагүй маш өөр одоо тийм зүйлс байна. Зарим тохиолдолд хөвгөлтэй ч юм уу тий. Сөвгтэй ч юм уу эсвэл хэцүү ч юм уу тийм тохиолдол юу байна. Ялангуяа гадаадд амьдарч байгаа юм. Жохон бахад юмыг ер нь хэцүү юм боддоггүй шүү дээ тий. Ээж болно гэх юм бол одоо юу гэдгийг гой хоол игээл тий. Эзэж ядрахгүй юм шиг ингээл гой хоол игээл. Эсвэл одоо гэрээстэй гээл гэх юм бол тий одоо хамгийн гоёор төсөөлж шүү дээ. Гэтэ ингээ яг өөрөө гэрээстэй болоод өөрөө ээж болоод үзэх юм бол сайн ч байна, муу ч байна, хэцүү зүйлч байна, бас баяр жаргалтай зүйлч байна. Би эзэж багада хүүхдүүдээ унтж байгаа тийм хөөрхөн юм байна гэж бодож байгаагүй. Тий. Унтуулгаал 1 цаг 2 цаг шаарддаг нь тий. Тэгэл унтуулчаал нөхөр битээр төрсөн боддог байсан. Эхнийхээ хүүхдээр 2 цаг манай охин унтах гэж их цаг зацуулдаг байсан. 2 цаг хойлоо ноцоос унтуулчаал. Хоёлаа. Тий, хоёлаа. Унтуулчаал тэгэл уцаа гаргаал багийнхан зурнаас тэл үздэг. 2-3 цаг усан дээр хүүхдийн зургийг үзэл хоёлоо унтдаг гэсэн жишээний ч юм уу те. Гэр бүл тиймэрхүү зүйлүүд хичнээн ядарсан ч гэсэндээ хүүхдээсээ авдаг тэр хайр хүүхдээс ирдэг тэр аз жаргал гэр бүлийн удаан уур амьсгал гэдэг зүйл бол гайхалтай юм байлээ. Тийм тэр булганыг болохоор багтаа болоод төсөөлж чадахгүй штэ. Зүгээр л нэг гоё мэдгүй штэ. Тийм нарийн нэг бол мэдгүй штэ. Гоё поцтой, гоё хоол хийгээл ч гэдэг юм уу те. Нэг гоё зэрхэн гэртэй. Тий. Нүр амаа будаалтай гэртэй байж гэдэг юм уу те. Тийм л юм боддог гэсэн. За тэгээд тэгвэл яг таны бас багтаа ямар хөвгтэйсэн болоо гэж бас асуумаар санагдлаа. Магадгүй та багтаа ийм мэрэгжилтэй болъё ч юм эсвэл би яг энэ хүсэл мөрөөдөлтэй эсвэл яг ийм дуртай хөвгүүд байсан. Тэгээд агуур байгаа. Багтаа санахад би айгу муу сурдаг гэсэн. Манай багангийн багш харах юм бол хэлэх байх. 3 дахь ангиас арай гайгүй сурч эхэлсэн л дээ. 1-2 дахь ангид их муу сурдаг гэсэн. Гэтэ нэг юм сандгийн. Өдөрж ингээд суугаад зураг суудаг байсан сандын. Тийм тэгэл ээж энэ нэг зурган сонирхолтой хөлтэй нэгэд би 96 дахь сургууль яддаг гэсэн л да нэг удаа да. Тэгээд 96 дахь сургуулийн зургийн дугууланд явсан чинь зургийн тэмцээнд ороод нэгдүгээр байранд ороод зурган сонирхолтой хөлт юм байна гэж хоёр илрүүлээд тэгээд Монген гээд одоо гүнзгийсэн сургуулийн зургийн ангид оруулж исэн. 3 дахь ангиас тэгш орсон. 96 чинь юу биш үлээ нөө гоц авиасны сургууль мөн үү? Тэр үед болохоор 22 дугаар сургууль, 96 дугаар сургууль хоёр тус тустай байж байгаа цогцлбор болсон юм. За. Гоц авиасны сургуулийн тодорхойлолт нь дараа болсон гэж магадгүй. Намайг явдаг хад бол 96 зүгээр энгийн сургууль байсан. Тэгэхээр Монгенаас бүр илүү тэр үед 3 дахь анги хүүхдүүд гүнзгийсэн сургуультай авдаг болсон байсан. Тийм, гүнзгийс одоо зургийн анги, английн анги, математикийн анги гэж байсан нь зургийн ангид орж исэн. Тэгээд үнэхээр Монгийн сургуулийн лавга захирал гэд мундаг хүн байгаа. Лавга захирал зургийн ангийнхан тэр тусмаа. Үнэхээр одоо хамгийн л одоо бүхэл одоо Монголын шилдэг зураач нарыг одоо багш болгодог ч юм уу тийм. Үнэхээр зургийн ангийнхны үнэхээр маш сайн суппорт хийж өгч байсан. Тэгээд тэр тулдаа тимийн тулдаа ч юмс Монгийн сурсан зүйл үнэхээр маш их байдаг. Тэгээд лавга захиралтай болон Монгийн сургуулийнхаа үнэхээр их баярлж явдаг айлмаар байна. Ташрамд хэлээд. За тэгвэл бас таны одоо ингээд хоббинуудыг бас асуумаар санагдаж байна л да. За ер нь багаасаа тэгвэл зурган дуртай хамгийн одоо
түрүүн чагнал авсан тэгвэл баг 3 дугаар ангида зураг. 2 дугаар ангид айн болов? 2 дугаар ангид айн болов. Ямар тач 96 дугаар сургуулийн нэг зургийн тэмцээнд л нэг ороод шагнал авч яснаа сандын. Нэг тэр үртээ дандаа л онцгой дүн авдаг. Тэгээ нэг онцгой дүн авсан хуудасаа ээж үзүүлэхгүй гээд 12 хуудастай дэвтрээ ингээ урна штэ. Тэнгүү тайтлах нь хуудсан нэгээс солроо. Нэмэлт 4 хуудастай болчих ч юм уу те. Тийм байсан өгд чинь анх удаа ингээ нэг өөрийгөө үнэлүүлээд тэрнээсээ ингээ нэг кайф аваад урамшаад ирэхлээрээ илүү зургандаа сонирхолтой болсон юм шиг аав л да. Тэгвэл таны дуртай өнгө ямар өнгө гэнт асуумаар санагдав. Биш нэг дургуй өнгөж байдаггүй. Бас тийм. Тий, дургуй өнгөж нэг байдаггүй. Харин зүгээр ингээд өөрөө хувцаг харах юм бол нэг тийм саарл эсвэл нэг хөх ягаан өнгө ч юм уу. Нэг тиймэрхүү өнгө нэг тийм завсрын өнгөнүүд дуртай юм. Дуртай гэх нь хаашаа хувцсныхаа хувьд сонголт нь таардаг. Харин үнэхээр ингээд ямар нэгэн зурх олох ч юм уу тэгэх юм бол бүх өнгө дуртай, бүх өнгө гоё. Би таны нөгөө нэг кафе номоц төлгсөн зургийг би гэрт нь очижсэн дээ. Гэрт нь арай дуусах байсан тий. Арай дуусах хахад нь харчаад ямарсан зураг зурж байгаа юм. Дараад нь кафе номоц очиод тэр зураг айгүй тод ингээд дөлгөөтэй байна хахад баг нөгөө эмхтөний зураг гэдэг байхгүй кофе явж байгаа. Таньдаг хүнтэйгээ таарах гэж нөгөө зураг байна. Тэр зураг айгүй гоё. Тэгээ бас нэвтрүүлэхэд доороос дахиад тэр зургийг оруулъя гэж бодож байна. Айгүй гоё зурдаг. Тэр нь та тосон болон янз янзын төрлийн зураг зурдаг уу? Та энэ зураг зурах одоо хобби гэж хэлж болох юм. Тэ авиас шадар хэрхэн хөгжүүлж ирсэн бэ? Төрөлжлөн Монголын сургуульд зургийн ангид сурч байсан. Тэгээд 10 жилээ төгсөхдөө Мөсийн уран зураач ангид орд юм уу гэсэн бодолтой байсан ч гэсэндээ Улаанбаатар дээд сургуулийн инженерийн ангид 4 жил өнгөөс сурах тийм урилга олимпиадад орж аваад тэгээд эцэг минь Улаанбаатар руу яваарэ гээд инженер болгосон. Инженерийн ангид сурсан. Гэтэ зураг орохог бол тэ тухайн баг сагаар ингээл номын чимэл зураг хийдэг ч юм уу тэгжсэн. Гэтэ яг зургийн хэрэгсэлтэндээс хамгийн дуртай гэх юм бол тосон бодог. Тосон бодог тийм амтай байдаг гэх юм уу эсвэл надад тэгж мэдрэгдэг л дээ хүн болгонд байж магадгүй. Тос гэдэг нэртэй учраас нэг тийм агаартай тийм нэг тийм ч юмтэй байдаг. Тийм болохоор тосон бодог нь дуртай. Бас ажиллахад амарч санагддаг. Тий. Тэгээд саяны тэр зургийг болохоор их олон жилийн дараа зурсан зураг болохоор үнэндээ сайн бүтээл болсон гэж бол би нэг сайн хэлж чадахгүй. Гэтэ дэмжиж байгаа өнөөсөө баярлаа. Магтаалын өгтөнд баярлаа гэж хэлье. Тэгээд цааш та хичээх алнаа. Тэгээ бид нараас яг ийм шин залуу уран бүтээлчд гарч ирж байгаад нөгөө баяртай. Дээрээс нь яг миний эргэн тойронд мундаг залуучууд гараад ирэхээр нь бас суралцмаар, сонсмоор яг сайн сайхан болгоны ард яхаа аргагүй нэг гашуун төвчээр бас ямар нэгэн зүйлийг давсан байдаг штэ. Тэрийг нь гаргаж ирээ хамтдаа ярих бол магадгүй уран бүтээлийн хувьд, зургийн хувьд бүр илүү ингээд харахад нөгөө зүйл нь бодогдох ч юм уу илүү ингээд мэдэрч чаддаг гэх юм уу. Тийм болохоор тантай илүү гоё танилцъя. Тэгээд өнөөдрөөс дээр яриагаа айхтар хүнцээ дээрш гоё дуртай, хөвгөлтэй ч юм уу те. Энгийн одоо ер нь яг нэвтрүүлгийн зарим нэвтрүүлгийн буу халаалт маягаар явдаг тиймэрхүү маягаар. Өнөөдөр Монголд байгаа юм шиг гоё юм тий. Харин тийм. Намрын орой модонд суугаад хаяа ингэ нэг юм сонсогдол. Тий. За тэгээд тэгвэл яг зургийн хувьд тэгвэл яг тосон зургийн дуртай маань. Та одоо хүүхдүүдэд ингэ харах юм бол зураг таныг дагаад зурж байгаа хөтэй нэ. Одоо байгаа нөө? Тэ зүгээр л би ер нь хүмүүжлийн үед хүүхдийн хүмүүжлийг нэг тийм тулгадаг. Ингээ зураач болоор ч юм уу эсвэл математикч болоор нэг тулгадаг. Дээрэс нь хүүхдүүдтэйгээ хамт зурхыг нэг цаашаадаг. Яг л нэг хүүхэд ээж нь өөрөөс нь гой зураад ирэхлээр ингээд өөрийгөө хаачдаг. Бас магадгүй. Тийм тэгээд нэг хүүхэд болгон янз янз байна л да. Хүүхдийн онцлог шалтгаалan. Тэгээд манай охин бол өөрөө дураар нь ингээд нэг өөрийнхөө сэтгүүнд нь ингээд сэтгүүг нь ингээд хөгжүүлээд өөрөөр нь зуруулах юм бол илүү сайн урамшаа зурдаг. Харин ээс нь хамт ингээд цаасан дээр хоёр зэртээ сурах юм бол хураачдаг. Тийм болохоор тийм болохоор хамаагүй хүүхдийн дээр зурхыг нэг сайшаадаггүй. Зурх юм бол хүүхдэд онцсон хойно зурхыг хичээдэг. Тэгээд
одоохондоо жоохон байгаа болохоор зургийн авьяас байна уугүй гэдгийг бол мэдэхгүй. Тандаа хэлсэн яг байна. Тийм мэдэхгүй. Тэгээд аль хүссэн зүйлээ хийнэ. Тийм тэр нь л дэмжиж явна гэж боддог. Яа, тэгвэл таас таны гар урлал хийж байгаагийн зүйлүүд маш их харсан. Хүүхдүүдийнхаа магадгүй багтсан амьс мэсээр байсан уу? Бүр ингээд ямхнаар юм яг үнэхээр янзтай хийдэг байгаа. Тэгээд таас яг энэ таны хобби хизэнээс эхлэв. Бас яг таны ингээд юмнуудыг харах юм бол айгу донжин олцсон гэж нэг юм байдаг шүү дээ. Донжин олцсон хөрх юмнууд байдаг. Тэгээд баг гадуур айгу үнтэй заргаж байгаа юмнаас ингээд гэртээ байсан юмар донжин олоо хийцэг илүү гоё харагдах ч юм уу. Тгий санагдав. Тэгээд та энэ хоббины хатаас танилцуулж өгөөч. Мэргэжилтэй нэгдүгээр мэргэжилтэй холбоотой хальтаа хоёрдугаар би нэг багаасаа нэг гараараа юм хийх зүйлд дуртай байсан. Зураг зурч юм уу. Тэгээд хүүхдээ хараад гэртээ байгаа болохоор ямар нэгэн зүйл гараасаа хийж яжл ингээд нэг стресс тайлагддаг. Миний хувьд. Тийм болохоор хийж гисэн зүйл л дээ. Нэг одоо нэг л үгүй зараад нэг мөнгө олъё гэж гэх юм уу. Тийм зорилгоор байгаагүй. Зүгээр ингээд хүн ер нь нэг гараас ямар нэг юм гаргаж ээж, ямар нэг юм шин сурж ээж, стресстгүй, зөв бодолтой, өөрийгөө хөгжүүлж ээж нэг тийм амьд дээ штэ тий. Тэгэхээр тэр ууднаас хэлсэн зүйл л дээ. Тэгээд найз ээжүүд маань бас хамт туслах багш нар маань тий. Ингээд маш олон ингээд энэ зүйл сонирхолтой хүмүүс бас групп болоод ингээд хийж байгаа бас их талархаж байна. Тий. Тэр группийг одоо хүмүүс асуунда. Тэгэхээр та фейсийнхаа группийг танилцуулж өгөөд хизээ бас хийж байна. Манай группийн нэрийг болохоор Nomads DIY гэдэг. Бид нэр Nomads кафений 3 давхарт 11 цагаас 2 өдрийн 11 цагаас 3:30 хооронд хийдэг. Цаг нь болохоор орой хүүхдийн цэцэрлэг тий дуусгаас өмнө дуусгахаар тэгээд алих тухайн цагтаа багтаад гарын доор ивсэрхэн авсаархан хүүхдийн тоглоом ч юм уу эсвэл одоо хүүхдийн жижигхэн одоо ямар нэгэн хэрэглээний зүйл гэх мэтчлэн тиймэрхүү зүйлийг хийхийг зорддог. Бага хэмжээний цагт бүтээмж өндөртэй хэрэглээ болохоор тийм зүйл хийхийг зорддог. Тэгээд олон ээснээр хурж ирээд хамтдаа юм суралцаад гол нь би заахан ч юм уу эсвэл нэг заахан чухал биш л те. Бид мэддэг зүйлээ хоорондоо шеэр хийгээд тэгээд стрессээ тайлаад хоорондоо бас нэг юм хийж байгаа юм чинь имиж хөөрн элдэн янзын мэдээлэл сайлцсан хүүхдүүд хоорондоо уулзахлаараа одоо жишээ нь үеийнгийн 3 хүүхэд манай дугуулсан байдаг. 4 байдаг. Тэгвэл одоо жишээ нь мөлхөж байгаа хүүхэд явж байгаа хажуудаа явж байгаа хүүхдийг хараад хамар хурд өгд ордог ч юм уу те. Ярьж байгаа хүүхдээ хараад хамархан ярьж сурдаг ч юм уу гэд. Хүүхдүүд ч гэсэндээ хоорондоо маш тийм сайн мэдээлэл сайлцдаг. Тийм тэгэхээр энэ зөвхөн одоо нэг юм хийгээд өнгөрч байгаа зүйл биш. Тий маш олон бүтээмжтэй өгөөжтэй зүйл болохоор ирээрээ гэж урьж байна. Тийм тэгэхээр бас Nomads кафегийн хувьдас бид нарт доотлолт хаягийг бас оруулчих. Тэр кафед бас сүүлийн аяг олон монголчууд очиж байна. Зөвхөн монголчууд бас гадаад хэлний сургуулийн урд байгаа гэдэг утгаараа монгол хэлний ангийнхан бас ирж байгаа харагддаг. Бас өөр хэл сурж байгаа хүмүүс ч гэсэн ирээд айгуу гоё уурын суулал айгуу гоё санагдсан. Тий. Nomads кафений байгуулагдсан зорилго нь тэр л дээ. Тэгээ олон соёлтой гадаад байгаа олон оюутан залуучууд очоод ингээд мэдээлэл солилцоод соёл хуваалцаад тэгээ ингээд цагийг гоё өнгөрөөхийн тулд те кофе уугаа гоё өнгөрөөхийн тулд бүтээгдсэн байгуулагдсан газар болохоор бид нар ч гэсэн очихдаа дуртай байдаг. Тэгэхээр бас тэнд очихоор хэсэг бас булан байгаа ш яг квилт артаар хийсэн ч юм яг хэвшин танаа багийн одоо Nomads DIY-аас хийгдсэн бүтээлүүд бас тэнд гоё интерьерт нь ч байдаг те. Тий, интерьерт нь ч байдаг бас бага хэмжээний зархаар ч байдаг. Тэгээд урамтай. Тий, хийх урамтай. Тэг хүмүүс ч гэсэндээ авсан хүмүүс ч сэтгэлэн дээр гэдэг болохоор бас урамтай байдаг. Харин би сэтгэл хөдлөлд аягүй хөөх юм. Би нэ хавчаал. Тийм, буруучаасан тийм авсан. Тэгээд ер нь яг эргээд харахад яг мэдээж гаднаас бид нэр тэр ойролцоо мөнгөөр нэг бараа аваад хэрэглэх бас зүгээр ингээм амьдрал байдаг зүйл боловч яг Монгол ээж нарын гараа гаргаад бас яг тэр зүйл бас дөрөөлт гаргаад нөхөрлөөд ингээд олон зүйлд ашиг тустай зүйлийг хийж байгаа болохоор айхтар олон удаа зүгээгүй л дээ. Олон удаа зүг яг нэг ховцондоо тааруулаад зүүж байгаа болохоор тэгсэн ч гэсэн ингээд зүгээр харахад л гоё байдаг байхгүй юу.
Тэгээ энэ хүмүүс яг ингээд гараараа хийсэн юм гэдэг чинь цаанаа л нэг үн цэнтэй. Тэгээ харахад хүүхдүүдэд харангаа хийж байгаа. Ямар их зорилт. Зарим эцэст гэртээ нэг хүүхдтэй байстай завгүй гэж л танаар заримдаа 1 2 3 хүүхдтэй зарим нь сургууль хичээлд нь явуулчаад нэгийг өөрөд ирж харагддаг шүү дээ. Тэр нь ээжний хувьд хөвшөө яг юу хийхийг хүсэж байна. Тань яг ийм хийхээр аягүй сайн дагаад ирж юмсэл бас өөртөө хэдүүлээ нэг ийм хийж үзье ч юм уу тиймэрхүү юм гарч байна. Ер нь бол одоо яг хэрэглээний одоо жишээ нь хүүхдийн памперсны ут ч юм уу эсвэл одоо шүлсэвч ч юм уу тий гихцүүлүүд бол одоо хат айтем. Тэгээд хамгийн хат айтем гэх юм бол бид нэг оймсор нэг ямар иньон хийсэн. Хүүхдүүд амар дуртай. Амар хөөрхөн болдог тий. Тэгээд манай хүүхд бол Куяны гэсэн баггүй. Нөгөө куяны дур амар дуртай тийм морон дур амар дуртай байх жишээ нь тий. Тэгээд бид нар одоо ч гэсэн ингээл айтем шинэ айтем хайгаа судаал явж байна. Тэгээд одоо цуглараад 1 жил болж байна уу? 4 жилийн яг ургацсан байрын дараахнаас арай жил хүрээгүй байна. 4 жилийн ургацсан байрын дараахнаас сэтлэн гараад тэгээд 3 сараас яг цугларч эхэлсэн юм байна. Одоос өмнө болохоор яг таньдаг найз ээжтэйгээ хамт гуруулаа хийж явж агаад тэгээ нөгөөсг маань яг газар хийх байртай болоод хамт туслах багштай болоод ингээд аль бие усаар цугларч эхэлсэн. За тийм байна. Тэрээс яг таныг зөвхөн энэ нүгээр зогсохгүй бас Монгол авангард стил нэг хөө ямарсан тийм өөрийн стилний Монгол дээлийг энд хийснийг харсан. Тэгээ наадмаас нэлээд олон хүмүүс маань зулаа хийчихсэн үг. Тий ингээл харсан. Тэр дээл гэх мэт ингээд таны бас яг энд хийж байгаа Монгол дээл ч юм уу тэгээ Монгол гэдэг зүйлийг нэг зүйлээр чамаагүй ингээд илэрхийлээд байгаа энэ надад аюу гой санагдсан. Тэгээ дээлний хувьд ер нь хэр их дээл гэж хүмүүс хэрэг хэлэх хүсвэл хандаж болох уу? Дээл ерөн зөвөр хүн багадаа юу сонсож юу харсан нэг бодогдол юм шиг байна л да. Би багадаа эмээгийнхаа хажууд дээл хийхээ сурсан. Тэгээл нэг шилб яаж чадахыг хамгийн түрүүлэл эмээ зааж өгөөл. Тэгээл ингэж тавьж байгаа шилбээ хадангууд өмддөг хамт ойч. Тэгээл уйлаа шарандаа уйлаа. Тэгээл дээл хаах. Тэгээл дээлний эсгөр хийхэд чинь ингээл нэг дээргийн хүмүүс чинь нэг шугам байхгүй учраас утсыг ингээ гурилан дотор бондох гурилан дотор ингэж хийж агаад уцаа татчих жагаад бүн ингээд даун дээр дөргөөд байгаа. Тэгэнгүүт ингээд шулуун зараас гараад. Гэх мэтчлэн ингээд ийм Монгол арга ухааныг харж өссөн болохоор яаж ч хувцсны айтем ямар нэгэн айтем гэхлээр Монгол зүйлийг хиймээр санагддаг. Монгол одоо уламжлалт дээлээ ч юм уу эсвэл уламжлалт бичгээ ч юм уу тэр зүйлүүд л ингээд урган гарч ирдэг. Тэгэхээр хүн багадаа юу харж юу бодож юу сонсож ямар соёлыг шингээж авсан их чухал юм байна гэж мэдсэн. Тэгээд тэр дээлний хувьд болохоор одоогоор бараг 2 жил 2 3 жилийн өмнө юм уу хийжсэн найзтайгаа хамт. Тэгээд харин одоо талархаж тань маш олон хүмүүс ингээд маш хөөрхөн гоё ингээд баярлаад ингээд өмсөж байгаа маш баяртай байна. Хойчсон хиймээр байгаа ч гэсэндээ одоохондоо нэг боломж бас аяг зайн л да. Нэг хүмүүсээс асуудаг дээл хийх үү, захиалга өгмөр байна гэдэг. Тэгээ одоохондоо хүүхэд арай жоохон байгаа болохоор гээд ингээд би болохоор хиймээр байдаг. Хиймээр ингээд нэг гараа нөгөө гараараа байгаад заа гэж хэлчих юм бол тэгээд ингээд хүүхдээ ч хэцүү, өөртөө ч хэцүү, тэгээд ингээд нөгөө захиалга өгж байгаа хүндээ ч бас хэцүү яж болдог учраас жоохон одоо хүлээж жоохон одоо цагийн болохоор хийж юм уу те ингээд баг зэрэг хүлээснэстэй байгаа. Ямарсан хүлээжтэй би бас тэр донд байгаа шүү. Тэгээд бас яг дээлний хувьд тэр байна. Ер нь бас ингээд харах юм бол яг Монгол гих зүйлсүүдийг даяг хийж авч бүгчтэр бас ингээд каллиграф гэж хэлж болох одоо бээрэн бичгийг таны ер нь бас энэ хувцс хийж байгаа бээрэн бичгийг бүгд хобби гэж хэлж болох уу? Тийм хобби. Тийм хобби л да сайн дураараа. Би таны бээрэн бичиг айгуу мундаг англи, монгол, солонгос үсгээр бичсэн байсан нэгэд таас яг энэ хоббигаа хизээ яг нээсэн нөө эсвэл яг өөрийн болгож аваад чадраа хөгжүүлсэн нөө. Тэгээ ер нь яг ийм одоо солонгост байгаа энэ хандтай гэдэг утгаараа солонгосын ханзыг гоё
бичиж чаддаг болчвол те бас бид нар аягүй гоё чадвар штэ. Тэрнтэй ялгаа уугуурчнаас аягүй гоё бичдэг юм лээ. Уугуурчнаас ч гэсэн зөв уншаа, зөв бичээ. Тэгээ бүр цаашлаад гоё балаар гэлтгүү бэрэрч аягүй гоё санагдсан. Тэгээ би Улаанбаатар дээд сургууль бэрэмж шиг дугуулсан байдаг гэсэн. За. Нэгдэх курстэй найзтайгаа хамт явдаг байлаа. Тэгээ нэгдэх курсээс 3 дахь курс хүртэл тэр дугууланд явсан. Тэгээ тэр дугууланд болохоор солонгос бэрэмжийг заадаг. Тэгээ харин дараа нь Монгол бичгээрээ бичиж өөр ингээ гэртээ яасан өдөө оролдож байгаад ингээ сурсан. Одоо ч гэсэндээ суралцчихлаа яваа үе л дээ. Тэгээ ер нь түрүүн ч гэсэн хэлсэн чинь гараараа хийх юмд л дуртай. Тийм ээ. Гар нь хөдөлж байвал нэг стресс нь тайлагдаад. Тэрнээс кайф авдаг. Тэрнээс л кайф авдаг тийм. Тэгэхээр бас тэмтэй холбоотой юм болов. За бас тэгээ таны хобби чинь юу юм бэлээ шүү дээ. Гоё хоол идэв юм бэлээ. Тэгээд бас гэртээ талах барьдаг тий. Талах болон жигнэмэг янз янзын. Энэ гэр бүлтэй болсноос хойш би бас гэр бүлтэй болсноос хойш хобби л да. Тэгээд хүүхдээ хараад гэртээ байгаа юм чинь. Бас хүүхдээ бас гаднаас хамаагүй одоо нэг инстант бүтээтгүн хийсэн талах өгмөргүй байх үеч байна. Тэгэл одоо төрс өдөр ч юм уу хин нэгэн ямар нэгэн гаднаас очиж ирэнгүүт заавал нэг бэкери ингээл аваад тэ эсвэл ингээл нэг торт морт аваад ингэхгүйгээр гэртээ ингээд одоо хийгээд талаар жортой болсон. Би одоо 2 жор одоо миксертэй ингээ өөрөө болгоод ингээд кекний жортой болсон ч гэх юм уу те. Тэгээл гаднаас ингээд зочин ирэх юм бол хийгээд өчдөг ч юм уу те. Тийм тэр бас л хобби л да. Тэгэл нэг амар мэрэгжлийн төвшөнд ингээд нэг тэгээд худалдааны ч юм уу эсвэл одоо үзүүлэнгийн бол хэмжээний бол биш. Гэтэ яг ингээд ирсэн зочиндоо бас өөрсөндөө хүүхдүүдтэй тест гоё амттай юм байлээ. Би бас очиж үзэн тэгээд ер нь ингээ харахад таны амьдрал аягүй завгүй байд юм шиг. Харин завгүй гэдэг шиг байлээ. Тэгээд тэгсэн бас хоббинууд нь драм бас үзээд байгаа юм тий амжилаад. Тий. Драманд дуртай. Гэтэ нэг одоо юу гэдэг учруу ингээл нэг тасралтгүй ингээд үздэг үл тий. Одоо нэг хэсэг үзэж агаад тэгээд ингээд нэг ажлыг давхцаач ч юм уу эсвэл жоохон скежүүл ингээл хэцүү болоод ирэнгүүт нь болоод тэгээд миний дуртай ажигчин ч юм уу эсвэл арай нэг тийм гэгээлэг юм үзэх дуртай л да. Хайрын тухай драма ч юм уу. Эсвэл одоо ямар нэг бидэндээ суралцах юм байх. Зүйлтэй драма ч юм уу. Тийм их зүйл байх юм бол үзэх дуртай. Бас драмны тухай ярьсан юм гэхэл таны солонгос хэлээр драм үзэж хагаад сурсан хүмүүс их байдаг штэ. Драмаар солонгос хэл сурсан гэдэг. Таны харин ямар тохиолдол юм бол та Улаанбаатарт сурахтаа солонгосоос орчуу эсвэл драм болон бусад ингээд ирсэн хойноос солонгос хэлийг сурав. Би Улаанбаатар дэд сургууль солонгос сурсан л да. Гэхдээ драм сүүлийн үеийн драмууд чинь нэг сүүлийн үеийн залуучуудын ярианы өнгө хандлага одоо өгүүлбэрийн бүтээц ярианы сонголт, үгийн сонголт эдгээрийг харж байна шүү дээ. Айгу сонирхолтойгоор ярьдаг ч юм уу те. Тийм нийлэн сонирх, тийм нийлсээс суралцах гэж үздэг. Тийм тэгээд хэл сурах хүмүүс бол драман дээр ч юм уу кино ч юм уу те. Нөхөртөр бас анимашн амар сонирхож үздэг. Тийм үү. Тэгээд кунг фу панда ч юм те. Тэгээд Brave ч юм уу. Одоо Frozen ч юм уу те. Маш их давтаж үздэг. Маш олон давтаж үздэг. Манай одоо нөхрийн бас миний бас дуртай Митер Робинсон гэдэг нэг нөхөр хөнгөлтэй. Амар гоё агуулгатай байх юм бол хичнээн дахин үзсэн ч аягүй гоё байдаг. За тэгээд хоббиныхын талаар яриад байвал ерөөсөө манай нэвтрүүлгийн баг цаг маань багтах нэ. Тэгээд бас яг энэ завгүй амьдралдаа ч гэсэн та гэр бүлдээ бас өөртөө цаг гаргаад бас гэрсэн зочин гийчэндээ өөртлөө өөрийн гарын амттай хоол, амттай бэкеригээр тайлдаг ийм ажилсыг уран бүтээлч ийм ихтэй өнөөдөр манай нэвтрүүлэлд оролцож байна. Тэгээд цаг цаваа зориулаад бас тэр завгүй байгаа байдалтай ч гэсэн ингээд надад цаг гаргаж нэвтрүүлэгт маань оролцсон баярлалаа. Нэвтрүүлгийн маань үзэгчид дийлэнх нь тархсан монголчууд байдаг л да. Тийм болохоор таны хувьд бас аль хэдийн нэг нь болоод эх орноос хол байгаа гэдэг утгаараа одоо зүрх сэтгэл нэгтэй байгаа монголчуудаас бас хэлхийг хүсдэг, бас урайлахыг хүсдэг ч юм уу те. Тийм зүйлээ та нэвтрүүлгийн төсгөлд майкийг танд үлдээе. Тархсан монголчуудын хувьд их гэр бүлүүд байгаа штэ. Мэдээж манай гэр бүлтэй адилхан гадаад танилцаад
гадаад түүхтэй гаргаж хүмүүжүүлж байгаа хүмүүс байгаа хүмүүс байгаа. Эсвэл ингээд гэр бүлтэй гадаад руу гарч байгаа хүмүүс байгаа. Хүүхдийн хүмүүжлийн асуудал хамгийн чухал хурцмал зүйлс надад. Тэгэхээр хүмүүсийнхээ англи хэл, хятад хэл ч юм уу, солонгос хэл ч юм уу маш чухал ч гэсэндээ их хэл гэдэг зүйл амар чухал надад л да. Их хэлээ хүүхд мэдчихэж, хүн их хэлээ мэдчихэж соёл гэдэг зүйлийг мэднэ. Тэгээд бидний хувьд азтай зүйл нь юу гэхээр манай нөхрийн хувьд ч тэр миний хувьд ч тэр нөгөө хөдөө ахын соёлыг ч одоо мэдэрч өссөн, хотын соёлыг ч мэдэрч өссөн тийм азтай хүмүүс. Харин одоо манай хүүхдийн хүүхдүүд ч юм тэгээд ахын соёлоос маш хол өсөх одоо тийм боломж одоо өндөртэй магадлал өндөртэй. Тэгэхээр миний хувьд бодохдоо Монгол гэдэг бол одоо ахын соёл байж аж Монгол соёл гэдэг зүйл байхын санагддаг л да. Дээл гэдэг зүйл ахын соёлоос ургаж гарсан хувцас тэрийг хичнээн захын үлдээгээд одоо яг тийм хормойг нь хасаад эсвэл одоо яг тийм Европс болгосон ч гэсэндээ ахын соёл байж аж л дээл гэдэг зүйл байгаагаар үлдэнэ. Хичнээн өөрчлөсөн ч гэсэндээ тэр бол яг үндсэн дээл бол биш шүү дээ. Одоо соёл бидний өөрсөд байгаа одоо орчин үеийн дээл гэдэг бол тийм дээлэн зэрэл гэх юм уу да тийм дээл гэдэг тэр одоо нэг имижийн шингээсэн л хувцалцсан ч байгаа байсан ш. Гэтэ одоо яг Монгол яг түүнтэй адилхан Монгол хүн ч гэсэндээ охин соёл нь байж аж Монгол хүн болох санагддаг байхгүй. Тэгэхээр хэл гэдэг зүйл маш чухал. Тийм болохоор тархсан монголчуудаа өөр хүүхдүүдтэй одоо их хэлээ сайн өвлүүлээсэ. Манай гэр бүл ч гэсэн хичээн түн дээр. Тэгээ бид нар хаа байгаа газараа ажиллаач тэр сургуульдаа сурж ахтаач тэр гэрээ эцтэй нь бол гэрээ эцтэйгээрээ цэцэрлэгт явж байгааг цэцэрлэгт явж байгаагаараа тий байгаа газараа өөрсдийнхөө позишн дээр одоо бүх зөвч чадлаа дайшлаад хийн гэдэг бол Монголд оруулж байгаа маш том хөрөнгө оруулалт гэж боддог. Тийм тэгээд баярлаа. Намайг одоо урьж ингэж ярилцсан баярлаа. Тэгээ за баярлалаа. Тэгээ бид нартай хамт байсан үзэгч тань ч гэсэн баярлалаа. Таны ажил амьдралд өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд зурлагчийнхаа хэлснээр үнэхээр их хэл маань маш чухал шүү. Бид нэр хизээ нэг их орондоо очино те. Тэгэхээр таны хувьд бол магадгүй чөлөөтэй ярих асуудалгүй байх боловч хүүхдүүд маань тэр нийгэмд орж шингэж монголоор ярьж сурахад бас баггүй цаг хугацаа хэцүү давах учраас хамтдаа бас их хэлээ хаа бай газартаа соёлтойгоо хамтднаас суулгаж өгцгөөё гэсэн ураагаар өнөөдрийнхээ нэвтрүүлгийг өндөрлөж байна. Тэгээ бидэнтэй хамт байсан танд баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Тэр баяртай. Баяртай.